Я их юмнууд үзэгчтэй бид хүн тав хүндээ Ус аймгийн Улаан Гомсом зохион байгуулагдсан Ус аймгийн 2022 оны магна хөдөлгөөн шалгуулах хурлааны бүрэн эрхээр одоо хөргөж байгаа. За ингээд энэ баяр наадмын хурдан их насны хурдаанд одоо бүрдэг зурд хурдан хөдөлгөөл гарааны 6 дараа одоо ирсэн байна. Ус аймгийн сум болгоны төлөөлөл болсон олон одоо хурдан хөдөлгөөл ирсэн байла. За энэ одоо хурдан их насны мөрдөн хурдаанд бүрдэг зурд хурдуулгууд гарааны 6 дараас эргэж байгаа нэ. Хиний ямар уу чи хурдан гүл энэ баяр наадмын хурдан их насны хурдааны хөдөлж урлж байгааг тун удахгүй үзэж та хүндээ бидгэн харуулнаа. За ингээд дундуур явж байгаа хүмүүс оруулаа. За хамгийн наагур одоо нэг хөрөн мөр удаа гараад ич та Ус аймгийн Улаан Гомсомын 3 дугаар гингүү яаж хөхөөгийн хөрөн гэдэг мөрчин гараад ирсэн байгаа харагдаж байна. Тэр дунд дээр нэг сайхан буурал одоо мөр удаа гараад ирсэн байна. Ус аймгийн Өлгийн сүмийн амьгийн гадарт бай Замбин Баянжаруулын буурал мөр удаа гараад ирсэн. За наадлаар хөхөөгийн хөрөн мөр удаа гараад ирсэн байгаа харагдаж байна. Замун удаа Ус аймгийн юуны Захун сумын яаж Булдагчаагийн Дэмбэрлийн одоо хэр мөрөө сая араас одоо зүтгэж байгаа харагдаж байна. За мөн одоо Ус аймгийн Саягийн сумын уу яаж Боин нэмхиймэг мөрж байгаа хэр мөр үзүүрийн мөрдүүдтэй гараад одоо цар цаагуур одоо уршилж байгаа шиг байна. За ингээд хурдан их насны мөрдө уралдааныг 33 дугаар та уралдааны Ус аймгийн Улаан Гомсом хөхөөгийн хөр мөр одоо хөтөлж байгаа. За ингээд одоо дундуур явж байгаа мөрдүүдийг одоо манай зурлаач одоо харуулж байна. За ингээд одоо арын мөрдүүд нэлээ сүрсэн. За ингээд одоо хурдан их насны мөрдө уралдааныг 84 дугаар та уралдааны Ус аймгийн Саягийн сумын уу яаж Боин нэмхийн Баяжирал аймгийн алдартын одоо хурдан хэр мөр хөтөл 2 дээр одоо гараад ирсэн байгаа шүү үзэгчтэй. За мөн одоо Мягмаржийн одоо хурдан хэр мөр одоо гараад ирсэн байгаа. За энэ 5 дээр болох тань Замбин Баянжаруулын буурал мөр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо нэг өнгөний мөрдүүд нэг арын мөрдсө жоохон одоо сэрэх юм болсон. За гэхдээ ард дээр олон одоо авраг мөрдүүд одоо урагшилж байгаа шүү дээ. За ингээд одоо газар газар нут нут олон одоо хурдан хөлгүүд өнөөдрийн баяр наадмын хурдан их насны мөрдөө урдаанд одоо тоосоо өргөж байгаа гэдэг таа хүндээ тоолох юм. Ууч юм. За ингээд 3 дахь төрлөх тань нэг сайхан хөрмөр өдөө гараад ирсэн байгаа харагдаж байна. За тэр өдөө хөрмөр өдөө тань Ус аймгийн Наранболог сумын ууяш гал удахгүй хөрмөр өдөө тун адилхан одоо мөр өдөө гараад ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо усны Наранболог сумын амар төвшингийн буурал мөр өдөө энэ баян Замбин Баянжаруулын үжиг амар төвшингийн нэр дээр одоо уршилж байгаа байна. За ингээд одоо үзүүр хөрмөрдүүд үл нэлээ ширүүхэн гарч ирсэн. 086 дугаар тоолсон Наранболгийн гал удахгүй хөрмөр 3 дугаар удаа гараад ирсэн байгаа. За хурдан их насны мөрдөө урдааны Ус аймгийн Саягийн сумын Боиннгийн Баянжаргал аймгийн алдартын одоо урдан хэр мөр одоо хөтөлцөн байна. За 4 дугаар болох тань Ус аймгийн Өлгийн сумын аймгийн алдар Замбин Баянжаргал дээр үржүүлдэг амар төвшингийн одоо урдан буурал одоо мөр гараад ирсэн байна. Нүүжил одоо соёолон үрээлүү гавчиг 6 настай жилүүдээ. За энэ одоо тийм л одоо үрээ багчтай даа. За ингээд одоо буурал үрээ бол наварсан. Цаал нуртан 66 дугаар та хөрмөлөх тань Ус аймгийн Наранболог сумын яаж гал удахгүй хөрмөрөө. За ингээд Саглим амьгийн алдарт байж Боин нэмхийн мегмаржин одоо урд дээр мөрөө нэлээ төлөө гараа авчихсан. За одоо арын мөрдүүдийг одоо манай зурглаачудаа суугаад одоо харуулж байна. За арын мөрдүүд бол нэлээ хөл одоо ширүүхэн одоо уршилж өгч үзэгчтэй. За ингээд дундуур явж байгаа мөрдүүдийг одоо та бүхэнд харуулж байна. За дундуурууд бол одоо сурагчдад үзүүрлэгээ бас хайрагдах тооны тоонд одоо багтах одоо ийм мөрдүүд бол одоо үндсэндээ бол нилээн арханс одоо зүтгэж байгаа. За газар бол хуурал хуурашльтай нилээн тоосолтой очирвол бол мөрдийн зүс бол одоо бүрэн гүйцэд одоо танигдахгүй харагдаж байна. За одоо урагшлаад байна. Одоо урагшлаад үзүүр мөрдүүдийг оруулна да. За нэг буур мөр одоо уршилж байгаа шиг үзүүлжтэй. Энэ чинь Я борд үлцгийн садвын буурал мөртөө туун адилхан одоо мөрдөөс араас одоо сүгчүүлж байна. За мягмаржив хэр мөрийг одоо манай зурлаач харуулж байна. Ус аймгийн Саягийн сумын аймгийн алдарт Боин нэмхийн мягмаржийн одоо хурдан мягмаржийн одоо хурдан хэр мөр одоо ингээ инхүү хурдан одоо их насны мөрдөө урдаа нэг одоо нэг хөтөлцөн нилээ одоо ширхэн гараад одоо урагшилж байгаа шүү үзэгчтэй. За арын мөрдөөс нилээ холдож одоо урагшилж байгаа шүү байна.
Яа өдрийн тухайд бол тун төргөн байгаа юм байна да. Мямарч ярмар. Ус аймгийн сагс сүмийн аймгийн алдарт бай. За тэгтээ бол газар болоогүй штэ. Газар болоог байгаа. Заардал дээр нөхсөн амар төвшингийн буурд мөр одорсон. Ус аймгийн наран болог сүмийн ууяаж гал одрахын хөрмөр одоо 3 төр ороод ирсэн. За ингээд энэ 3 мөр тогтон зэрэг. За энэ одоо ус аймгийн магна болог шалруулах 2022 энэ цагийн уралдааны хурдан их насны мэрдийн уралдааныг хөтөлсөн. Боёны юмхийн мэгмэрж юм хэрмэр аа. За аймаг сум орнотгийн чанартай олон наадмууд ус хайрагд төрүүлж ирсэн. Ийм л одоо арахгүй хурдан одоо ус аймаг хтаа бол данстай. Ийм л одоо хурдан үүдэг бол яхан арахгүй одоо мэгмэрж юм одоо хэрмэр. За ингээд хэрмэр бол одоо энэ баяр наадмын хурдан их насны мэрдийн уралдааныг бол хот асархаа одоо хөтөлсөн одоо урагшилж байна. За ингээд одоо дарын мэрдүүдийг за 2 дахь тоглогч тоон зэрэг ус аймагийн замбын баянжаар одоо үчирлээ буурдмар. За 3 дээр тогтоон зэрэг наран булгийн морд за ингээд араас одоо ороод ирчтэй очтойхон орж ирээд одоо хурдан их насны морд урдааны өнгөний морд үеийн байр болоод нилээ өөр бол одоо одорсон байна үү гэжтэй. За ус аймгийн санж гүнслийн одоо хурдан хэрмэр одоо ороод ирсэн байна. За санж гүнслийн хэрмэр одоо сая ус аймгийн дисмэн зохион ус аймгийн улаан онцгой бол аймгийн хаврах шалруулах урдаанд бас айрагцсан ийм морд. За мөн одоо ус аймгийн хунсам яаж тэмбэрлийн инквири хэрмэр одоо сай араас одоо зүтгэж байгаа харагдсан да. За ингээд одоо эдгээр мөрдүүдийн харамт бол одоо сонирхолтой уралдаан болохын доо үзэж таав. За одоо дөрөн мөр бол одоо ингээд хурдан их насны мөрдсөн. За арийн мөрдүүд тогтоон зэр үндсэндээ мягмаржийн хэр мөрөн дээр ирчлээ шүү үзэж таа. Мягмаржийн хэр мөрөн дээр ирсэн байна. За араас бол одоо хоёр шмөр одоо ороод ирсэн шүү. За ингээд одоо гал гарсан уралдаан энэ мөрдүүдийн харамт бол одоо болох нь одоо тодорхой болж байгаа шиг байна. За Увс аймгийн Захын сум аймаг алдар дэж Булдагчаагийн Дэмбэрлийн хэр мөр ороод ирсэн. Жангад одоо энэ дөрвөн мөрний хооронд бол аргагүй л одоо ус аймагтаа дийлж уралдаж байгаа юм дөрвөн мөрдүүд ус өнөөдөр орсон. За энэ буурал одоо ус энэ соёолын билүү гавчиг настаа баг. За нөгөө гурван хэр мөр бол аргагүй одоо ус аймагийн одоо авраг мөрдүүд л да. Ус аймагийн дисми Булдагчаагийн хэр мөр захуун сумын. За ингээд хурдан их насны мөрдүүд уралдааны барай орж ирж байгаа юм байна. За ингээд одоо манай зурлаач бол дороонор одоо аруулж जैन. За ингээд хурдан их насны мөрдүүд одоо барай барайнд орж ирэхэд за ингээд одоо энэ буурал мөр одоо хөдлөөд одоо уршиж байгаа юм биш үзэгчтэй. Буурал мөр. За ингээд одоо Ус аймгийн Өлгийн сүмийн аймгийн алдарт бай Замбын баянжаар одоо үйлчлүүлдэг амар төвшингийн буурал одоо мөр энхүү одоо хурдан мөр хурдан их насны мөрд уралдааны хөдөлсөн байна. За хоёр дээр одоо Ус аймгийн Захын сүм аймгийн алдарт байж Булдагчаагийн Дэмбэрлийн одоо хурдан хэр мөр хоёр дээр. За ингээд одоо энэ хоёр мөрний тухайд бол арийн мөрдүүд сайн нилэн одоо салж за үзүүрлэг орж байгаа маа. За буурал мөрний тухайд бол бүр одоо холдож байна үзэгчтэй. Ус аймгийн Захын сүм аймгийн алдарт бай Замбын баянжиргалын үйд ойж урлуулдаг энэ Сүхбаатар аймгийн Наран сүмийн аймгийн алдарт бай яаж гандуулган одоо унган ад байгаа. За ингээд одоо буурал мөр бол ингээд орж ирсэн байна. За ингээд буурал мөр бол хөтөд одоо орж иж байгаа байна. За ард дээр нь бол хөтөн зэрэг хиний мөр одоо орж иж байна үзэгчтэй. За Захын сүм аймгийн алдарт бай Булдагчаагийн Дэмбэрлийн одоо хурдан мөр орж ирлээ. За 3 дээр хөтөн зэрэг Ус аймгийн Өлгийн сүмийн уу яаж Нямживийн санж гүнслийн одоо хурдан хэрмэр. За гараас одоо орж иж байна. За 4 5-ын богцон дээр чинь дахиад нэг буу. Буурдмор энэ цодын буурдмор одоо орж иж байна. Ус аймгийн Өлгийн сүм яваа цодын буурдмор 5 дээр хөтөн зэрэг Дэмбэрлийн энэ хоёрын хэрмэр. За энэ хиний амар төрийн хэрмэр 6 7-гийн бүрэн дээр одоо орчих шуулаад ирсэн юм. За ингээд одоо хурдыг насын мөрд уралдааны хүрлээ. За хэрмэрийнхэн тухай. За хэрмэр. Завхан сүм унгон мөр аа. Манад юу? Энэ зөний хэд бол? Аа, тавт. Баяртай л овж байна да. Амны яаж яж орж байгаа. Оо. Энэ хавийн болца та. Хамжиж гад уу. Наа их цав ахич дөрвөн аригад нэг зургаас тавт хоёр дээр дам гэж үтчихэж байна. Яа. Дилг гэдэг хүнээс аваад нэг сар гуй чи нэг дүүгээс. Завхны дилг гэдэг хүн. Аа тий. Дэлгэрүүдээ. Хаана амарсан? Оо, энэ сумаар л болтуу. Харин 3-т орлоо баяр үргээ. За баярлаа. Би Ус аймгийн аймгийн алдарт байж нэмж яв. Гич гинэх үе байгаа. Ингээр мар мар манад аймгийн өмнөгс үмийн. Уя.
атама белгисмэр байгаа маа надад та. Бэний жил атаг уруудах наадам доороо. Нэг төрөө нэг гур авч гинэ. Их зохион байгуулсан ачмуулан дах баярлалаа гэж хэлье. Я эрх мөндөд үзэгчдээ 20 жилөө Зовс аймгийн Улаан Гом сүмсгэн боглож байгаа 2022 оны Магна бүлэг чадварлах энэ бай наадмын хурдан соёод нусын бэрд иргсэн байна. За хамгийн наадлаар 076 дугаартай энэ Ус аймгийн дарилын сүмсгэн сумын хадарт бай цэрэн дэржин одоо хурдан хөрөөр гараад ирсэн харагдаж байна. За түүний өнгөн дөр 1427 дугаартай энэ Булган аймгийн Баяннуур сумын ууш даваагийн одоо хурдан буурд морд буурд үрэ гараад ирсэн харагдаж байна. За ингээд одоо цаатлын өрөөнд нэлээд ширүүг өрсөлдөөнтөө одоо хурдан болохонд үзэгчтэй. Өзүрийн мөрдүүд бол өрөөнүүд бол нэлээд очтойхан гарч ирээд хурдан соёод нусын бэрд хурдан нэг одоо хөтлөвч таа. За Ус аймгийн дисм юм уу яаж балдаржин буур энэ араас одоо орж иж байгаа шиг байна. За цаатлаар утсан зэрэг сая энэ 061 дугаартай энэ Ус аймгийн 100% сууж дорж дамд зэргийн дорж хотын одоо хурдан хэрүүрээ энэ өрөөний өнгөн дөр одоо гараа авчихсан. За цаатлаар утсан зэрэг 092 дугаартай нэг хонгор одоо гараад одоо ууршлаад одоо ууршиж байгаа шиг харагдаж байна. За ингээд одоо хурдан соёлын насны морд хурдан өнгөн дөр 084 дугаартай хэрүүрээ гарч ирж байгаа шүү дээ. 80 мегамржийн одоо Ус аймгийн дисм юм. Ус аймгийн Дунгол сумын уяач юм. Мегмаржийн одоо хурдан хэрүүрээ гүтэрсэн баг харагдаж байна. За хамгийн цаатлаа 058 дугаартай хэрүүрээ хөрүүрээ одоо зүтгэж байгаа харагдлаа даа үзэгчтэй. Тэр одоо Ус аймгийн за өлгий сумын аймгийн алдар за Замбын Баянжуулын одоо хурдан хөрүүрээ байна. За ингээд одоо хурдан соёлын насны морд дуурлаг араас нэвтүүлээд Ус аймгийн дисм байж Балдаржин борроо гүтэлжээ. За ингээд одоо Өзүрийн одоо нэг 4 5 үрээ ч юм бол одоо нэлээд авчтайхан гарч ирээд хурдан одоо соёлын насны морд дуурлаа нэг нэлээд ширүүгэн үлдээ хөдлөлөд одоо гараа явьчлаа үзэгчтэй. За ингээд Балдаржин одоо хурдан хөрүүрээ одоо хөтөлцөн байгаа. За цаатар болох тонзрыг хээр үрээ гараа авцсан байгаа. Яа арын үрээнүүд нэлээд ширүүгэн хурдан орж ирлээ дээ. За энэ одоо нэг сайр гарангууд арын үрээнүүд нэлээд ширүүгэн үлдээ орж ирээд хурдан одоо соёлын насны морд дуурлаа Өзүр үрээнүүдээр дараас одоо зүтгсэн байна. За 001 дугаартаа хул руу Өзүр үрээнүүд рүү очиж Ус аймгийн дисм үеж жигжлийн одоо хурдан хул руу очиж ороод ирсэн байгаа харагдаж байна. За ингээд хурдын соёлын насны мордын урдлан дээр болох тон зэрэг Ус аймгийн Замбын Баянжуулын одоо хурдан хөрүүрээ. За араас болох тон зэргийн 076 дугаартаа хөрүүрээ одоо уршиж байгаа үзэгчтэй. Энэ одоо хөрүүрээ тон зэрэг Ус аймгийн тарайлан сумын алдарт цэрэн дэржин одоо хурдан хөрөө. За Ус аймгийн дисм үеж Балдаржин буурраа хурдан соёлын насны мордын урдлан гүтэрсэн 2 дугаар Ус аймгийн өлгий сумын аймгийн алдарт Замбын Баянжуулын хөрүүрээ. За 3 дугаар тон зэрэг 001 дугаартаа урдсан Ус аймгийн дисм үеж жигжлийн одоо хурдан хул руу. За ардалтай болох тон зэрэг хиний үрээ ороод ирсэн цэрэн дэржийн одоо хурдан хөрүүрээ гэсэн үзүр үрээнүүд. За энэ задгаа бэлтээ урдсан мягмаржийн одоо хурдан хэр үрээний хөлийнх нь салдарсан байна. За сулардсан байна. За энэ одоо ч нэг ногоон гоцтой өгдөнцийн дунд нэг хэр үрээ засмал бэлтээ хэр үрдэж байгаа Ус аймгийн 100% сумын үеж Монгол улсын алдарт бай дамд зэрэнгүй дорж хотын одоо хурдан хэр үрээ дөрөв дээр өвж байгаа юм биш үү. За Балдаржин борроо гэдэг чинь нэг урд нэг сэвэлж байна даа үзэж та Ус аймгийн дисм аймгийн алдарт байж Балдаржин борроо өгдөлсөн хоёр дээр Ус аймгийн өлгий сумын аймгийн алдарт Замбын Баянжуулын хөрөнгөрөө. За 3 дээр Ус аймгийн дисмийн ууяж Шилэгмагийн Сийлэгмагийн жигмэдийн одоо хул руу гэсэн. За ингээд энэ 3 үрээ. За энэ 3 дээр үжи хул руу чинь Шүдлүүрээ Ус аймгийн Сүхбаатар аймгийн Уул уугийн суманд одоо 2009 оныхын баян наадамд айрагдчихсэн үрээтэй үзэгчтэй. За Замбын Баянжуулын одоо хурдан хөрөө ойлгох тандэр Ус аймгийн Сүхбаатар аймгийн Наран сумын аймгийн алдарт ууяж Наран ган тулгын одоо хурдан унган адуу. За ингээд одоо Балдаржин борроо хөтөлсөн байгаа. 2 дээр тогтсон Замбын Баянжуулын үрээ. 3 дээр Ус аймгийн дисмэн ууяж Сийлэгмагийн жигмэдийн одоо хурдан хулуураа гэсэн. За энэ 3 үрээ бол одоо Ус аймгийн Улаан Гом сум зохион байгуулагдсан 2022 оны Магна бүлэг чадварлах хин цагаан баян наадмын хурдан соёолын насны мөрдөөр удаа нэг хөтөлсөн одоо урагшилж байгаа нь нэ. За энэ 3 үрээ нь
бол үнэхээр энэ одоо урд нь бага юм байна. За одоо манай зурлагч тун удахгүй хойшлоо дарын үрэнүүдийг даруулгах аа. За үзүр хоёр өрөө чиний холбоод урагшлаа да. За ард дээр болох донд зэрэг уусан задгаа дэлтэй хэр болох донд Ус аймгийн сагын сүм байж Баянжирлын одоо урд нь хээ өрөө юм. За цаа талаар нэг сайхан саар дөрөө урагшлаа. Ус аймгийн завхан сүм байж Айжмын одоо урд нь саар л гэдэг үрээ чинь цаа талаар урагшилж байгаа харагдаж байна. За арын үрэнүүд одоо орж ирнэ. Заарас одоо энэ нэг буур зүрээ нэлээд зүтгээд орж ирсэн. Ус аймгийн өмнө гом сүмийн ууж Пүрэвжийн буурл гэдэг үрээ цаатал орж ирсэн. За Балдаржийн буурны хөлн хөлийнх нь нэрчин сулраад хойшоо суулрцсан байх шүү. Хойшоо сууцсан байх шүү үзэгчтэй. Хурдных нь нэрчин сулраад. За цаатал нэг цагаан буур зүрээ одоо оршилсан. Ус аймгийн өмнө гом сүм байж Пүрэвжийн буурл гэдэг үрээ араас жишрэгүүд орж ирсэн. За ингээд одоо арын үрээнүүд бол нэлээд араас бол нэлээд зүтгээтэй явж байгаа юм байна. Балдаржийн Ус аймгийн дэс сумж Балдаржийн буурных нь эрчин сулрцсан юм байна. Цаатар утсан Ус аймгийн өмнө гом сүм байж Бүрэвжийн буурл гэдэг үрээ оршилж байгаа. Ус аймгийн Сагир сүмийн аймгийн алдарт байж Боёнмгийн Мягмаржийн одоо хурдан хээр халзан үрээ энэ одоо урагшилж байгаа шиг байна. За энэ одоо хээр халзан үрээ нэлээд зүтгээтэй одоо урагшилж байгаа. 84 дугаар та урагдааны замд орсон байна. Цаатлын загал буурл үрээ одоо урагшилхандаа Ус аймгийн өмнө гом сүм Бүрэвжийн буурл байна. За энэ дэх саар дөрөөр орсон Ус аймгийн завхан сум байж Айжвийн саарл гэдэг үрээ энд одоо урагшилж байна. За одоо саар дөрөө нийлээ. Урагшлахан да. За одоо урагшлаа урагшлана одоо үзүр өрөөдөө харуулна. За гарсан цагаас өнгөн дөрөд орсон Ус аймгийн Наран Булаг сумын үе аж Сэрэн дөржийн сумын алдарт тариалан сумын Сэрэн дөржийн одоо хөрөө үрээ энэ хоёр үрээний өнгөн дөрөд урагшилж байгаа байна. За саар дөрөө буурл дөрөө хоёр чи хоёул хамт урагшлаа да. За саар дөрөө буурл дөрөө өмнө гом сумын үе Бүрэвжийн буурл дөрөө. За Ус аймгийн захын сумын Айжмын саар дөрөөс хоёр үрээ. За наатлаар одоо явж байгаа хөрөө үрээ. Ус аймгийн Наран Булаг тариалан сумын үе аж Цэрэн дөржийн хөрөөрөөний цаатаар дуулаад одоо ер нь одоо үзүр үрлүүр үрлүү орчих шиг боллоо. За ингээд одоо буур дөрөө одоо урагшлах нэ. Задгаад одоо ортлогдох хэвчтэй сайхан буур дөрөө Ус аймгийн өмнө гом сүм байж Бүрэвжийн буур дөрөө. За Бүрэвжийн буур дөрөө урагшлах нэ. За урагшлах нь да. За одоо урагшлаа. Одоо урагшлаад одоо үзүр өнүүд орлох бол одоо үзүр өнүүд нөлөө хийвсэн. Өмнө гом сүмийн За ингээд өнгөний хоёр үрэ, хул үрэ, хэр үрэ хоёр чин гараад ирсэн. Ус аймгийн дис сүмээ жигждийн хул үрэ хөтөлсөн. Хоёр дээр Дараатай яваа одоо энэ хэр болох танзар Ус аймгийн зүүн гом сүм байж Дамдын сэрэнгэн дээр жохтын одоо ордон хэрүүрээ. За ингээ гурвлуу шургаж байгаа байна. Буурл үрэ чинь өмнө гом аймгийн өмнө гом сүмийн ууяаж Пүрэвжийн буурл үрэ Ус аймгийн өмнө гом сүм байж Пүрэвжийн буурл үрэ өнгөний хоёр үрэнд орж иж байгаа байна. За ингээд одоо хэр үрэ үзүүр дээр тасраад ингээ барай хавд одоо зүтгэж байгаа юм байна. За ингээд Ус аймгийн улаан гом сүм зохион боглогдсон Ус аймгийн Магна хөлийг шалруулах 2022 энэ сайхан баяр наадмын хурдан одоо соёол насны мөрд барай андарч ихэд Ус аймгийн зүүн гом сүм ууяаж болно. Тэмцэрнгийн дөрж хотын одоо урдан хэрүүрээ төрүүлэн гэрч төмөнг олныг баясгаж байгаа нэ. За ингээ үзүүрлэгэн бол нилээн одоо холдож одоо орж ирлээ. Үзүүр дээр бол одоо сайхан задарч байна. За арын үрэнүүдийг одоо манай зурлаач одоо харуулах баха. Ард дээр ямар үрэнүүд одоо орж иж байгаа одоо бүгдээрээ. За хэрүүрээ бол аргагүй одоо үзүүр дээр хурдан байгаа нотолсон байна. За хоёр дээр нөгөө хний жимүдийн одоо хурдан хуул өрөө ороод ирсэн байна. За Ажмын сар дөрөв 3 4 дөрөв ороод ирсэн байна. За өмнө гом сумын ууяач Пүрэвжийн буур дөрөв 4 5 буур дөрөв орж ирлээ. Балдаржийн одоо хурдан нэг өнгөн дөрөв удаасанд өрөө 6 буур 5 6-гийн буур дөрөв одоо орчих шиг боллоо. За ингээд одоо харийн өрөөд нилээ хөл ширэг орж ирсэн. За гарсан цагаас өнгөн дөрөв одоо ордож ирсэн. Ус аймгийн цагийн сум ууяач Пүрэвжийн Мягмаржийн одоо хурдан хээр халзан өрөө араас орж ирээд 6 7-гийн бөөрөнд одоо орчих шиг боллоо. Мөн одоо ус нарам тариалан цумын ууяач цэрэн дөржийн үрээ одоо орж иж байна. За ингээд одоо арын үрээнүүдийг манай зурлаач харууллаа. Ингээд та бүхэн соёол насан барь дуудаанд хүрлээ. Баяр төрүүлээ баяр үргэ. За баярлалаа. За энэ нөгөө энэ Дамзэргийн дөрж хот хэр үргэн үү? Мэн. Мэн үү? Мэн. Сэжиг хийх хурал таа. Тав дахь хурал таа. За өмнө яаж яаж болов? Энэ тав хурал шат ингээ дөр өтөх дөрөө орж. Хонгон төрлөг нутгтаа ирж үрээ сайхан. Соёл үрээ. Амзуудүүлээ баяр үргэ. За баярлалаа. За өрөөнийхөө тухай ярил. Энэ эцэг талаараа манай Тис сумын уугуул Сүхбаатарын аймагт энэ харьяат Ятан цагийн түмэн байр гэж үний хонгор азарны төл. Аа. Тий, их талан гэсэн дэр манай түмэн ахын өөрийнх нь хурдан хөрөнгөд гэж адуу байсан тэрний. Хөрөнгө.
За хүмүүс дүүтгчтэй Усан аймгийн Улаан Гомсгомц гом байгуулагдж байгаа 2022 оны магна уудыг шалруулах уралдааны хурдан хязаал насны мөрдөө уралдаанд бодо бүртгэсэн хурц хурдан өдгүүд инхөө гарааны зурха дээрээс эргэж байгаа юм байна. За ингээд өнгөн дээр болохтон зэрэг нэг сайхан хөрүүрээ нэлээ очтойхан гараад одоо урагшилсан. За ер нь бол одоохондоо бол хурдан хязаал насны мөрдөө уралдааны юм бол зул задраагүй л бөөндөө одоо сайхан урагшиж байна. За үзүүрийн хоёроо одоо нэлээ өнгөлөөд одоо гараа авших шиг боллоо. За одоо ингээд манай зурлаач одоо урагшилнаа. За ингээд 001 дугаартай хул үрээ чинь 3 дээр гараад ирүүдээ. За энэ одоо Усан аймгийн төсөв мөж жижигдийн одоо хул хул үрээ авах шиг байна. За ингээд 98 дугаартай хөрүүрээ өнгөн дээр одоо гараадсан Усан аймгийн Улаан Гомсон мөж мантахын сумын алдарт байж мантахын үрээ нэлээ одоо ширхэн өдөө одоо гараа авчлаа. За цаатлаар 87 дугаартай Наран Булгсан мөж Эрдэнэ отын одоо хөрүүрээ 4 дээр шүүдэг шүү дээ. Усан аймгийн Наран Булгсан мөж Эрдэнэ отын хөрүүрээ 4 дээр одоо гараа авчсан. За Усан аймгийн Тэсвэн уяа жигждийн одоо шийлэгмагийн жигждийн хулуураа ингээд энэ үе наадмын хурдан хязаал насны мөрдөө уралдааныг бол нилээ очтойхан гарч ирээд хөтлөөд одоо урагшилчлаа. Хоёр дээр логтон зэрэг хулуур одоо урагшилж байгаа. Энэ хулуур логтон зэрэг Усан аймгийн Улаан Гомсомын уяа сумын алдарт байж мантахын одоо хулуураа. За гурав дээр логтон зэрэг нэг хөрүүрээ гараа авчсан. За ари үрээнүүд бол нилээ одоо ширэг хөлдөө өрөөнд орж ирнэ. За гад дөнгөж одоо эргээд одоо урагшилж байгаа. За ингээд одоо хязаал насны мөрдөө уралдааныг хөтөлж урагшилж байгаа. Үзүүрийн өрөөнүүдийг одоо манай зурлаач одоо тав хүндээ сайхан одоо ингээд тодгоо одоо харуулж байна. За одоо ингээд хойшлоод урагшуулхаа. Жигждийн хулуураа хөтөлцөн байгаа. За ари өрөөнүүд бол яа ари нэг аралсан одоо өрөөнүүд орж ирлээ. Усан аймгийн Үлгийн сүмэж Батаршгийн одоо хулуураа зэрэг наадлаар 73 дугаар доор оролцсон байна. Түүний цаатлаар 22 дугаартай Усан аймгийн Үлгийн сүмэж Батаршгийн буруураа одоо сагаар явцсан. За ингээд одоо ари өрөөнүүд одоо нэлээд атсан. За тоосчилт ихтэй ари өрөөнүүд бол харуулхад нэлээд төвөгтэй хүн байх шиг байна. За одоо урагшлаад үзүр өрөөнүүдэл одоо харуулхгүй бол за 58 дугаартай саарл үрэ Усан аймгийн Үлгийн сүм байж Баянжиргуулын саарл дээр наадтай нь 22 дугаартай энэ бор үрэ логтон зэрэг Усан аймгийн бас Үлгийн сүмийн уу яаж Батөршгийн бор үрэгаар явцсан. За цаалт дээр нь логтон зэрэг 64 дугаар Усан аймгийн зүүн уу сүмийн уу яаж Сүхнэмийн хэр үрээ халтар үрээ цаатлаар одоо тэр урагшиж байна да. Цаатлаар одоо хамгийн цаатлаар одоо урагшиж байгаа шиг байна. За энэ өрөөнд логтон зэрэг Усан аймгийн Улаан Гомсон цохоо бодлож байгаа энэ магна уудыг шалруулах уралдааны хязаар насны мөрдөө уралдаанд хөтлөөд гараа явцсан. А хурдан одоо өрөөнүүдээ араас одоо авч байгаа. За хамгийн цаатлаар нэг хөрүүрээ нүлүү нүрүүхэн төнөөд одоо гараа авчих шиг бол одоо үзэгчтэй. За энэ Усан аймгийн Захун сумын уяаж Сумьягийн одоо хурдан хөрүүрээ тэр цаатлаар жижигхэн хөрүүрээ бол нилээ урагшил шинжилгээ болоо гараа авчлаа. За одоо ингээд урагшилнаа. Одоо урагшлаад одоо үзүүрийн өрөөнд үрдсэн. За ингээд хурдан хязаал насны мөрдөө уралдаа нэг Усан аймгийн дисм үеэж Сүлэгмагийн жижигдийн одоо хурдан хулуураа инхөө бүтэлцэн гээд одоо хурдан хулуураа хөтөлцөө одоо ингээд урагшилж байна. За өнөөдрийн тухайд бол тун дөрвөн байгаа юм байна да. За хулуураа бол одоо ингээд хөтөлцөн байгаа. За гараата сайхан дататаа хөөгд бол гаргаж ирээд одоо датаад одоо гараа явцсан. За ар дээр бол одоо олон авраг өрөөнд одоо уршиж байгаа. Бариа бол одоо арай улааг байгаа. Тим учраас бол одоо бас ингээд өрөөгөө бол одоо сайхан танаад одоо ингээд одоо уралдахын зүйтэй. За ингээд Усан аймгийн дисмэн уяа жигждийн сэлмэгийн жигждийн одоо уулаа энэ үе наадмын хурдан хязаал насны мөрд уралдааны хөдөлсөн байгаа. За ари өрөөнүүд бөөнд төшхөө одоо орж ирэн дээ. Ари өрөөнүүд бөөнд төшхөө орж ирнэ. За ари өрөөнүүд одоо орж ирсэн шүү. За араас одоо хоёрч хөрүүрөө дорд орж байгаа. За 87 дугаартай уралдааны замд морцсон Наран Булгсан мөж Эрдэнэ отын одоо хурд өрөө явж байгаа. За дунд нэг задгаа дэлтэй хул өрөө одоо ороод ирсэндээ үзэгчтэй. Энэ Усан аймгийн Наран Булгсан мөж Алтан гэрлийн хул өрөө цаатлаар одоо орж иж байгаа шиг байна. За алт дээр задгаа дэлтэй ус нэг хээр өрөө 071 дугаартай уралдааны замд морцсон Минд өөр өмнө гомсомын мөж Минд өрийн хээр өрөө сая гараа авчлаа. 5 6-гийн бүрэн дээр утсан. За цаатлаар хөрүн өрөө 058 дугаартай энэ цаатлаар хөрүн өрөө Усан аймгийн Үлгийн сумын Зохон сумын Сумьягийн хөрүн өрөө одоо гараа авчсан. За энэ ардал дээр өгтөн Усан аймгийн Үлгийн сумын уяаж Замбын Баянжиргуулын одоо хурдан саар өрөө. За Усан аймгийн Үлгийн сумын Батаршгийн Бор өрөө гэсэн хоёр өрөө өгтөн зэрэг 10-адын бүрэн дээр одоо уршилж байгаа. За ингээд одоо бас үзүүр өрөөнүүдийг одоо тав ари өрөөнүүдийг одоо харуулсан. За одоо ингээд үзүүр өрөөнүүдийг тав даруулах байхаа. За Замбын Баянжиргуулын бор үрэ Батаршгийн одоо хурдан саар үрэ. За мөн одоо сараас энэ хөрүүрээ одоо нэлээ нүрэгэн дөнж байгаа. Усан аймгийн Захун сумын уяаж Сумьягийн хөрүүрээ нэлээ үзүр өрөөнүүд одоо уршиж байна. За ингээд одоо өнгөний өрөөнүүдийн араас бол энэ Усан аймгийн Наран Булгсан мөж Алтан гэрлийн одоо хуул өрөө энэ өрөөнүүд өнгөн дөр одоо уршиж байна. Дунд нь яваадгаа жижигхэн хөрүүрөөр логтон зэрэг Усан аймгийн Захун сумын Сумьягийн хөрүүрээ. За энэ гурван өрөөний ар дээр яваадгаа задгаа дэлтэй хэр логтон зэрэг Усан аймгийн өмнө гомсомын хөний өрөө
Минд өрийг одоо хурд өрөө гэсэн. За ингээд одоо энэ дөрөнг өрөөний орд өнөөдрийн бай наадмын төрөө өрөө тодорхой нь бол одоо дамжиг бол одоо хоёр дээр болох танцэрэг жимтэн өрөө явж байгаа байна. За энэ хүү эрхэмд үзлээ хязаал насны мөрдөө уралдаан энхүү одоо самжилтаа явуудаж одоо баранд орж ирэхэд Ус аймгийн дисэн байж Алтан сүмийн цагаан тавгт гэдэг гол өрөө төрүүлээ. За Ус аймгийн Захун сүмийн уу сумын өрөө ажичгүй өрөө арийн ам үзэнд одоо ордлоо. Ус аймгийн Захун сумаас. За арийн гурав дээр хиний өрөө орж ирж байна. Наран бүлэг сүмэж Алтан гэрлийн хуул өрөө Алтан гэрлийн хуулараа 3 даар одоо орж ирлээ. За 4 үрийг одоо бүгд дээр харъя. 4 дээр ямар үрэ орж ирхийг одоо бүгд дээр харъя. За 4 дээр л хатан зэрэг энэ Ус аймгийн өмнөх өмсөн байж Минд өрийн хэр байна. Энэ задгаа дэлдээ хэр. Ер нь бас гарсан цагаас нэлээд өнгөн дээр одоо урдсан. За өмнөх өвгийн өмнөх өмсөн байж Батцуулын галт өрөө араас өтгөөд 6 7 дээр чи хиний үрэ Баян жаргалын саар өрөө юу? За ингээд одоо ари өрөөнүүд ингээд орж иж байгаа юм байна. За ингээд та бүхэнд хурдан хязаал насны мөр дуурлааны хүргэлээ. Хулууны хатгаар байна. Аа хурд үрээтэй тий. Тий. Хурд хулуураа Сүбэтэр аймгийн Төвшин ширээгийн Харилтын уу гад. Аа. Би хувд хувчлийн хэд хурлаа юм бэ? Хоёр үл чинь. Хүрүүрээс агуурдаж хамгийн зүүн орлоо баяр үргэ. Аа баярлаа. Сайхан байна. Хулууны хатгаар байна. За энэ хүрүүрээ Захун сумын унгаа хад. Аа. Тамсрынгийн сум яа гэж. За сумандаа аймагт оржсэн хүрээ азрагны төл. Эм отхон төлнө. Аа суманда нэг төрөө дааганд шүдлэндэ төрүүлж ирсэн. Сая төвийн бүсийн шигшмэлд 6. За хэрвээ сага урдж төрүүлээ байр үргэ. За баярлаа. За өрөөний хатхай байр. За энэ аймгийн зүс дарах бас бацаахнахаас бас авсан юм урдсан юм байнамаа. Тэгэд өнөөдөр энэ хүн наад маань бас сайхан болж байна. Энэ наад нь хүрэлцэн гэсэн наад жи бол баяр наадмын миний өргөн дэвшүүлээ. Хулрын сайхан гурвлаа баяр үргэ. За баярлаа. За хулрын хатхай байр. За би Ус аймгийн Наран бүлэг сумын залуу яш алтгаар гэдэг юм байна. За миний хөл өөрөө одоо битүү мөр юм аа. Сая аймгийн шигшүүл өрдө дээр үйлсэн. За эрхэм мөндөд үзэгчдээ бид хүн тав хүндээ Ус аймгийн Улаангам зохион байгуулагдсан Магна хүлэг шалруулах 2022 оны уралдааныг бүрэн эрхээр үргэж байгаа. За энэ баяр наадмын хурдан шүдлэн насны мөрдөө уралдаанд бүрдлэгдсэн хурдан хүлгүүд бас гараан зургаас эргэж байна. За 20 жилөө. За энэ хүү Ус аймгийн Улаангам зохион байгуулагдсан 2022 оны Ус аймгийн Магна хүлэг тодруулах хэн сайхан баяр наадмын хурдан шүдлэн насны мөрдөө та гарааны зурга дээрээс иргэсэн байна. За ингээд одоо одоогонд одоо зул задраа бөөнд одоо уршиж байна. За энэ дотор одоо бас аймаг сум орнуудгийн жанартаа олон наадмууд бас хайрагдаж төрүүлж ийсэн ийм одоо хурдан үлгүүд өнөөдрийн баяр наадмын хурдан шүдлэн насны мөрдөө урдаанд бас тоосоо өргөж байгаа гэдгийг тав хүндээ дуулгая. За үзүүрлэг өнө хоёр хээр үрээ нийлээ өнгөлөө гараа авчлаа. За ингээд одоо үзүүрийн үрээнүүд нийлээ хотоод гараа авцсан. За энэ шарга үрээ бор үрээ хоёр гараа авцсан. За гурав дээр энэ Ус аймгийн өлгий Сумын уяач хиний Батцуулын одоо хурдан шарга ураа байна. За энэ бор үрээ одоо уршилж байгаа үзэгчтэй. Энэ Ус аймгийн Өлгий сумын уяач Шагдаржийн одоо хурдан бор ураа. За энэ хоёр үрээ чи ингээд энэ хоёр баян наадмын хурдан шүдлэн насны мөрдөө урдааны хөдлөд одоо уршиллаа. За Ус аймгийн Өлгий сум бол яалч го одоо бас аймагтан бол одоо хурдаараа асуулал алтартаа ийм одоо нутаг. За ингээд Ус аймгийн Магна хүлэг шалруулах энэ сайхан баяр наадмын хурдан шүдлэн насны мөрдөө урдааны Ус аймгийн Өлгий сумын уяач Хардолгоо өгтөй Шагдаржийн одоо хурдан бор ураа. За Ус аймгийн Өлгий сумын уяач Нямжийн Бадамцуулын одоо хурдан шарга ураа гэсэн. За хоёр үрээ бол нэлээн одоо очтойгон гарч ирээд
хурдан шүдэн насан мэр дуурлаа нэг одоо хөтлөгөр авцсан. За 3 дахь хонгорол зүрээ ороод ирлээ. За энэ өмнгийн төсөм үе самбагийн гамбайрын одоо хурдан хонгорол зүрээд тун айлгаар тавж байна. Түүний аралт дээр 74 дугаар дээр энэ усамгийн төсөм Батболдын хэрвэр орсон бол за түүний аралт дээр нэг жижиг хонгор одоо угшиллаа даа үзэгчтэй. Энэ хонгор руу тогтоон зэрэг усамгийн Загун сумын үе самдангийн гандуудын одоо хурдан гүрэв наа. За дараас одоо энэ 91 дугаар дээр өлгийн сумын аймгийн алдар дуяач Балжимын бүргээгийн одоо хурдан хүр үрээ одоо сая одоо урагшлаад гараа авчлаа. За арийн үрээнүүд бол нэлээ ширэхэн үрдэж байна. За 17 дугаартаа хүр үрээ араас нөрөөхөн төөнүүд одоо энэ өрөөнийдийн ардар бол одоо зүтгэж байгаа харагданаа. За ингээд одоо бас газар газар нутгийн олон сайхан одоо хурдан урдуулгууд өнөөдрийн баян наадам хурдан шүдлэн насны мөрдөө удаан тоосоо өргөж байгаа. Ингээд үзүүрийн үрээнүүд бол нэлээ очтойхан гараад явцсан. За ингээд арийн үрээнүүдийг одоо манай зурулаж одоо таавханд одоо тогтож одоо харуулж байна. За ингээд одоо шүдлэн насны мөрдөө урдлаа бол үнэхээр үзүүштэй сайхан болхондой үзэгчтэй. За ингээд одоо арийн үрээнүүд бол нэлээ ихчтэй арийн одоо өнгөний үрээнүүдээ араас одоо зүтгэж байгаа дүр зүрийг одоо манай зурулаж бол таавханд харуулж байна. За ингээд одоо араас нэг хар үрэ, хөрөн үрэ. За ингээд одоо энэ үрэнүүд бол одоо урагшлаад бас өнгөний үрэ дээр одоо очоод одоо уралдахыг байх газаргүй. За ингээд магна уудыг шалруулах одоо уралдаанд бол одоо хурдан газар уралдаагүй. За ингээд одоо энэ уралдаан бол одоо хурдан их нас хоёоланд за хязаална шүдлэн даа гэсэн одоо 5 насны мөрд одоо тоосоо өргөсөн байгаа. За ингээд одоо энэ хоёр наадмын хурдан шүдлэн насны мөрд уралдаанд одоо уралдаж байгаа хөргөл одоо уралдааныг одоо таа бүхэнд одоо хөргөж байна. Ингээд өнгөний үрэнүүд бол нэлээд очтон гараад урагшилсан байгаа. Ингээд одоо үзүү дарын үрэнүүд хараад манай зурдаа одоо урагшилж байгаа. Наа за түрүү одоо хурдан шүдлэн насны мөрд дүн гэж ирэнгүүт одоо бас нэг хоёр үрэг хөдөлж гарч ирсэн. За энэ одоо хөлийн тэнцэн сулраад хойшоо одоо сууц юм байна. За 17 дугаартай сартай зэр дөрөө одоо энэ дурд урагшилж байгаа. За ингээд одоо урагшлаад дөр үрэг одоо таа бүхэнд одоо харуулгаа хаа. Бор үрэг чи нэлээ нөрүүхэн дөөнөд одоо араас одоо зүтгэж байгаа харагдаж байна да. За ингээд одоо нутгийн нутгийн олон сайхан одоо цуудаа хурд өнөөдөр баяр наадмын хурдан шүдлэн насны мөрд уралдаанд тоос өргөж байгаа шүү дээ. За ингээд одоо өнгөний үрэнүүдийг одоо таа бүхэнд харуулх юм да. За ингээд одоо урагшлаа урагшлаа. За өдөр үрэнүүд бол нэлээ одоо холдсон юм байна. Өдөрөө одоо шүдлэн насны мөрд уралдааныг хөтөлж уралдаж байгаа өрөөд бол нэлээ одоо холдоод одоо урагшаад гараа явцсан юм байна. За ингээд энэ чинь нөхөө за нэг хөрөн үр одоо урагшилж байгаа да. За ингээд одоо 91 дугаартаа уралдааны замд марцсан энэ хиний үрээд Ваймгаалтар тоош Балжиний бүргээг үрээ одоо уршилж байна. 74 дугаартаа уралдаан замцаа Батболдын хэр гэдэг үрээ энэ цэнш нэмнэтэй түүний уралдаан энэ Гамбайрын хонгор ал зүрээт тун айлх үрээд авсан гэдэг юм уу. За энэ одоо хоёр үрээ чинь 5 6 7 8-ын бүрэн дээр одоо уршилж байгаа үрээнүүд огшо. За ингээд одоо энэ үрээнүүдийн урдал дээр урдлын үрээнүүд бол одоо хол тасраа явцгаа. За аймаг сумар нутгийн жанартаа олон наадмууд ус харигддаг төрүүлж байгаа юм одоо хурдан үлгүүд өнөөдөр баяр наадмын хурдан уралдааныг одоо хөлөөвцэн. За шарг үрээ чинь Ус аймгийн үлгийн сумын үеч Нямжвэн Бадам зүлийн одоо хурдан шарг үрээ цаатлаар. За наатлаар хонгор үрээ нэгтуулаад ороод ирсэн байна. Ус аймгийн захын сумын үеч Самдангийн ганд тулгийн одоо хурдан хонгор байна. Дорнод аймгийн Эрдэнэ сумын Жаргал сайхны одоо унган гэдэг за шивч аймгийнхаа шигшмэл уралдаан дайрын 3 дуудаа уралдасан. За ингээд хурдан шүдлэн насны мөрд уралдааны бор үрээ хөтөлсөн байгаа. Энэ бор уралдах тоон зэрэг хиний үрээ. Ус аймгийн үлгийн сумын засагдар гараж ижилж исэн шагдар живийн одоо хурдан бор байна. Энэ Дорногов аймгийн 76 сумын Эрдэнэ чөлөөний чулуун зэрэг гэдгийн одоо унган адуу. Ховд аймгийн Мөсөн зуул аймгийнхаа бүсийн уралдаа бинжид одоо бас айрагцсан гэдээ болж исэн. За ингээд одоо хурдан шүдлэн насны мөрд уралдаан баранд орж байгаа юм байна. За ингээд одоо манай тоссон камер уу одоо сэтг камер одоо таагүй даруулж байна. Ингээд бор өрөө өнөөдрийн тухайд бол тун дөргөн байгаа юм байна. Хонгор өрөө одоо араас эрдөө ирж уралдсан. Тэгээд одоо бор өрөөний тухайд бол өнөөдөр бол гүйцэтгэр хурдан байгаа юм байна. За ингээд Ус аймгийн 2022 оны магна хөдлөлийг шалруулах энэ сайхан баяр наадмын хурдан шүдлэн насны мөрд одоо үзүүрийн үрэнүүдийг одоо таагүй даруулж байна. За ингээд одоо хурдан шүдлэн баранд орж ирэхэд Ус аймгийн үлгийн сүмэн уу яаж хар толгой уу шагдаржийн одоо хурдан бор өрөө төрүүлээ үзэгчтэй. За ингээд Дүлээ 2 дөрөлт хөтөн зэрэг Ус аймгийн захын сумын Самдангийн гандуудын одоо хурдан хонгор 2 дөр одоо хурдалж байгаа юм байна. За 2 дөр одоо хурдаллаа. За 3 4 үрээ ямар очж ирэх нь вэ? 3 4 5 үрээний байр өөрчлөгдөж үгүй гэдэг бүдээр харин за сая шарга үрээ 3 дөр одоо хурдалсан байгаа. Ус аймгийн үлгийн сумын яаж Нямжвэн Бадам зүлийн одоо шарга үрээ 3 дөр одоо хурдалсан. За 4 дөр чи нэг хиний үрээ одоо аймгийн алдар дээр Балжимын бүргээгийн одоо хурдан хөрөн үрээ одоо орж ирсэн байна. За Ус аймгийн төсөм бай Самбуугийн гамбайны одоо хурдуур бас нэлээ араас одоо сэтгэд одоо ороод ирсэн. За тэгээд одоо нөгөө Батболдын хэр нэлээ дээр одоо хурдлаа. Өлгийн сумын Нямжвэн хурдуур одоо сайрагдсан гэж. За ингээд одоо таа бүхэнд хурдан шүдлэн насны мөрдөө уралдаа нэг үргэлээ.
За өрөө сайхан төрүүлээ шүдлүүр баяр үргэ. Баярлалаа. За өрөөний хат баяр. За миний шүдлүүр Дорногийн 70 жаргал нь Эрдэн цогтын чулуун зүрх гээд найзаасаа авсан юм аа. Хүн хүнд нь авсан. Тэгэд хотоо 2 жил хэлж байна. Аа. За өмнө ийм дурсаа. Аа сайн. Ер нь бол сүүлийн 2 жил бол алын усны наадам болоогүй. Тэгээ сүүлийн 2 жил бол яг боцоо дурдаанууд бол орж ирсэн. Хонгороо сайхан уралдаж ам үзүүлээ баяр үргэ. За баярлалаа. За гадлаа хөрөө хонгороорныхад хоёр. А миний хонгор Дорн даймгийн Хэрлэн сумын аймгийн алдарт жаргал сан гэдэг хүний унгаа атал. За наад тэр суу хэддээр гэрүүлж гэнэ. За өмнөх амжилтууд авсан гэж хэлвэл тий. За баг наадамд нэг 10 гараар орцсон баха. Аа. Сайн энэ овсын шагшинд хурдад 3-аар ирсэн. За шарга хураа сайхан уралдаж хариглаа баяр үргэ. Баярлалаа. За өрөөний хат хоёр. За энэ үр Улс аймаг Өдгөс сумын аймгийн алдарт байж Нимжоо гэдэг хүн унгаа атал. Аа. Миний аав баг. Аа. Би хүн баг юм. Урд амжилтан гэх юм бол урд амжилтан гэх юм бол хоёр төрөө хоёр амнгийн зүүн нэг арихтай тавтах тавх руу ягаар ирж уралж байгаа. За хонгорол цэврээ саварч тавлаа баяр үгэ. За баярлаа. Улс аймгийн төсвийн залуу яц самбогийн гамбаяр гэдэг. Аа. Тэ. За өмнө яаж урж байсан үрээ? Аа өмнө баг зэрэг бооцоонууд дорж байсан. Аа. Хөрүүрээ дөрүүлээ баяр үгэ. За баярлаа. За хөрүүрээний хат баяр үгэ. Эн Дорн даймгийн цагаан уул сумын урхны дамд гэдэг нь унаг над байгаа юм аа. За, өмнө та яаж урагч байсан? Энд 3 ороод 3 байрлаа. Аймгийн буцаад 4 ороод Ховд аймгийн өсцөнд дахиад 4 орчих. Тэгээд энэ дээрээ Энэ манай улс даяар энэ Монгол мөрөө Монгол мөрийнхөө соёлыг авч үлдэх Монгол мөрөө уралдуулах дан Монголоороо наадах Монгол даваараа наадах ийм сайхан ажил зохиож байгаад хүний хувьд бас улсын алдар туяачийн хувьд бас дэмжиж баярлж байгаа маа. Энэ эрлийн зодоо их дийлж байгаа энэ ч бол Аргагүй налуунд одоо бид мань мэт тийм усуд бол яаж байгаа нь шүү дээ. Аргагүй налуунд л одоо ирлээ зүр одоо шилчээс өөр аргагүй бол байгаа шүү дээ. Төвнөөс үшин нь бол ёо Монгол адуунд дөрвөө хэнч байхгүй. Одоо энэ ирлээ задууга Монгол амар гүйцэтгүү учраас л одоо ийм ирлээ зэглэг сонирхдаг боллоо шүү дээ. Алстаа бол энэ ирлээ задуу гэдэг бол бас их аюултай. Ер нь одоо аюул учруулах баг маш их аюултай харан одоо авчирсан юм бас гэж үзэж болохоор энэ чинь Монгол одоо бол төсвөр төвчээр та вайгл цагууртаа зогцсон одоо зүд төрхөйн тэрийг бол дааж чадна. Энэ ирлий зодо бол нийгмийн төвтлэг вайглын гамшигар бол одоо тэгээд адууга хасрах юм их аюул учирч болохоор ийм их аюултай тийм учраас Монгол адууны хаг тэр гений хэвэрн соёлын авч явах талаар энэ ажил зохион байгуулж байгаа энэ залуучууд би хүмүүс их баярлж байгаа маа. Энийг бол дэмжиж байна. Одоо анх удаа ал одоо Ирлиз Монголыг жинхэнэ ялгсан ийм уралдаан боллоо. Газ малгадаг дүнцэн.
Хэр та 10.2-ийн бүрэн дээр 10-атын бүрэн дээр орж ирлээ та. Усаа гөнгөн сумж ба Мацуулын хэр гэдэг дага. За одоо урагшлахгүй бол одоо сөнгөний дага надад нөлөө олцсон. За араас энэ хүрэн дагч нөрөө хүнд өнөө усаа аймгийн наран болгосон мэй. Аймгийн алдарт бай цогт чирийн одоо ууж хурлуулдаг усаа аймгийн наран болгосон мэй. Насан тогтго хүрэн даг гэдэг чинь нөлөө ширхэн урагшлахандаа сартаа хүрэн дагуул араас одоо урагшилж харагдаж байна. За түүн 8 дээр одоо урагшилж байгаа. Түүний уралт дээр болох тоон зэрэг 6 дээр болох тоон зэрэг усаа аймгийн наран болгосон мэй яаж улан бүрийн хэр даг цаатлын саарлаг болох тоон зэрэг усаа аймгийн хөлгөө сүмэй аймгийн алдарт бай замбын дэндийн одоо хурдан саарлаг байгаа. За наран болгосон мэй аймгийн алдарт байж булдагчаагийн Батуул Батуугийн одоо хурдан шаргатагных нь хөлгийг нэрч одоо суулгарсан байна. За хүрэн даг наагуур одоо нэг туулхандаа үзэж штэ. Усаа аймгийн Наран болгосмын аймгийн алдарт байж цогтчрын одоо үеж хурдлуулдаг насан тогтго хүрэн даагаа. За өнөөдрийн тухайд бол одоо ингээд үзүүрийн 5 дааны ард дээр нэг нөрүүхэн дөө ширүүхэн дөө туулаад одоо ороод ирлээ да. Сартаа хүрэн дааг бол одоо өнөөдрийн хувьд бол за хар цагны хөлийнх нь ирч сулдарсан байна. За хар цагны зөвдөл буруулаар дуллаа. За хүрэн даагч өнөөдрийн тухайд нь туушиндж байна да. Яа нэрийн архнаас гасан өнөөдрийн тухайд бол туушиндаа одоо уршилж байна. Одоо ингээд ямар ч юм дөрвөлөө ороод ирлээ. Дөрвөлөө ороод ирлээ. За шарга дааган дээр хилээ да. 12 дугаар та олдооны замд нуцсан сумын алдарт байж инх шаргалын урд хурдан шарган дааган дээр за насан тогтго хүрэн дааг даа ирлээ да. За хүрэн дааг бол одоо туушинж байгаа байна. За өнгөний 2 даагч бол нэлээ холдсон байгаа шүү. За өнгөний 2 дааг бол одоо нэлээ холдсон байгаа. За өнгөн дөрөн болох тоон зэрэг энэ хиний Ус аймгийн хөлгийн сүмэй байж даваа нэмийн дээдүүлгийн компани захирал даваа нэмийн хүрэн дааг. За юу атугаа. За мөн одоо 33 дугаар та урлааны замц Ус аймгийн улаан гомсон байж отон баярын хүрэн дааг гэсэн 2 дааг одоо хурдан дааг нь урдлаа хөдөлсөн байгаа бол за 3 дугаар тоон зэрэг Ус аймгийн наран болгосон мөн байж насан тогтгийн хүрэн дааг 4 дээр болох тоон зэрэг 12 дугаар та урлааны замд урц Ус аймгийн улаан гомсон байж Энх шаргалын шарга даа гэсэн. За ингээд энэ дөрвөн дааг бол одоо олдож байна. За жижиг хүрэн даагч урагшлагандаа цаатлын яваа жижиг хүрэн даа болох тоон зэрэг Усаамгийн хөлгийн сүмэй Мөрөн спорт хоёрштой холбооны тэргүүн ээлтүүлгийн компани захирал даваа нэмийн хүрэн даагч үзэгчтэй. Хоёр дөрвөн дахь тоон зэрэг 33 дугаар та орлооны зам дүмцсэн Отгон баярын одоо урд хүрэн даагт урагшаад байгаа. Тамтны Отгон баяр хүрэн даагт тоон зэрэг хоёр дөрөв яваад байгаа. За ингээд одоо барай бол одоо нөлөө ордсон байгаа. Хүмүүс бол одоо даага одоо урагшуулсан. За хүрэн даагч улам олдож байгаа юм байна. Даваа нэмийн Эн чинь Ус аймгийн хөлгийн сүмэй айжим гэдэг үний үндэ дээр урдсан болоо да. За ингээд хөрөн дагуулууд одоо ингээд айжим хөрөн дагуулууд хөтөлсөн байгаа харагдаж байна. За хоёр дээр болох тоон зэрэг яваад энэ Отгон баярын хөрөн даг. За ингээд хөрөн даг дахиад одоо араас Ус аймгийн наран бүдэг сүмэй зогтчрын хөрөн даг. За ингээд одоо даагур эндэрж ирэхэд даваа нэм хөрөн даг төрүүлээ. Насан тогтгийн хөрөн даг хоёр төрлөө. Гурав дээр дандны Отгон баярын даг. За дөрөв дээр одоо хиний инх шаргалын одоо урд шарга. Тав дээр одоо Баян мөнхийн тогмодын одоо урд даг одоо араас тгийж урд дааригийн тав одоо урдсан юм аа. За ингээд Хурдан дааганы уралдааныг одоо таа хүндэ өргөлээ. Саг уралдаж төрүүлээ баяр хүргэе. Аа баярлалаа. За, өлгийн сонс ирж уралдаж байна уу? Тий. Өргөлээ тайцуулъя. Энэ оны ээлт телекомпани захил давааны мэд гинэ даагам аа. Аа. Тий. За. Өмнө яаж уралдсан даа бай? Энэ төвөн бист дөрвөлсөн. Дөрвөлсөн? Тий. Дөрвөлсөн. За. Огшил удам. Энэ урт талаа гаралтай даах. За, арчч. За, баярлах. За. За хэр таг сайхан тавлаа баяр үргэ. Оо сайхан тавлаа баярлалаа. За дааг нэг хоёр. Ми дааг төвөмөст ингээд тавлаад энэ дээр чи давхар уяар. Энэ сайхан тавлаа. Аа өсөн төссөн баярлалаа. Баян мөхийн тагунд гэдэг. Хүрэн дааг сайхан гурлаа баяр үргэ. Оо баярлалаа. За хүрэн дааг нэг хоёр. Аа миний хүрэн дааг өөрийн унга надад. Аа. Миний өөрийн ахын хүрэн азрын хэл. За. Тэ. Энэ жилийн хэд? Энэ жилийн одоо ингээд хоёрдах юу гэж вэ? Хоёрдах хоёр төрлөнг ингээд гурваар ирлээ баяртай анаас. Боо нэг найзэнд яад байгаа над дараа уяж байгаа энэ сайхан ирсэн. Уг нь яхан наран бүлэгт бол энэ дөр уяждаад байсан юм аа өөр эжэнд. Энэ жилийн хэд хурлаа чи юу? Энэ жилийн дөрөв таг хурлаа чи юу? Хаана нөрөө? Сумандаа дурсан. Монголын үндэсний спортын наадмын хүрээнд Ус аймгийн Монголын морин үндэсний морин уяжтай холбоотой хамтраад одоо Монгол мориныхаа уралдааныг зохион байгуулж манай Ус аймгийн бие төрөлтөн газар Ус аймгийн морин уралдаа уяжтай холбоотой хамтраад зохион байгуулсан. Тэгээд энэ уралдааны хүрээнд бас үндэснийхээ өв уламжлалыг хамгаалах зорилгоор одоо хэрлийлмэр уралдахгүй юм уралдааныг анхудаа зохион байгууллаа. Энэ уралдааныг манай Ус аймгийн салбар зөвлөл болол бас аятай зохион байгуулсан. Ер нь ирлизмэрийг уралдахгүй байх бүрэн боломжтой юм а гэдэг юм болол бас харагдаж ийлээ. Ер нь хөдөөгийн уяачдын хүсэл сонирхол болол үндэснийхээ өв соёлыг хамгаалах за одоо энэ ирлизмэр Монгол морь хоёрын хоорондох ялгааг болол үнэхээр хол байгааг бас ойлгож байгаа. Ер нь сүүлийн үеийн даншиг наадмууд, бүсийн наадмуудад болол бүх ирлизмэрдүүд хараадаг
За үндэсний малчтын доо хөдөө байдаг уяастын мөр арайх юм боломжгүй болсон. Ийм тохиолдолд бол үндэснийхээ өв соёлыг хамгаалаад Монгол мороороо уралдая гэсэн энэ уралдааныг зохион байгууллаа. Энэ уралдаан бол тодорхой үр дүнгээ өгсөн гэж бодож байна. Бас Усан аймагт Ирлээз мордыг хасч чаддаг анхны юмд мэдээж алдаа оноо байгаа. Тэгэхтэй бас үйлдвэрлэг байдлаар насаад уралдсан энэ уралдаан бол амжилттай зохион байгуулагдлаа. Цааш ч бол энэ одоо уралдааныг бол өргөжүүлээд хийхэн зүйтэй маа гэсэн энэ юуг бол уяас сэтгэлж байсаа. Үндэсний спортын наадмын хүрээнд зохион байгуулагдаж байгаа аймгийн аврал шалгуулалт тэмцээнд төрүүлсэн Дэмбэрлийн ярмарнд Монгол улсын аврал хүлэг шалгуулах та тэг хүүдлөө уудахтаа Монгол улсын аврал та сайхан уралдаж усны нутгийн хайрыг гаргаараа гэнэ.